Улсын хурлын дэд дарга хэмгшүүтэй. Монгол Улсын Сангаас 2019 оны 12 дугаар сарын 2-ны өдөр Олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн төрөн биелэн гэмтрийн тухай болон дайны гэмтрийн тухай 8 дугаар зөвлөлд нэмэлт өөрчлөлтийг сонирхон батлах тухай хуулийн төслийг хамт өргөн мэдүүлсэн. Эрүүгийн хуульд өөрчлөлт тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслүүдийн хилцэх асуудлыг Улсын хурал 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн нэгдсэн хурлаараа хилцэж анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр хууль зүйн байгаа оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байгаа ороо 2020 оны 4-р сарын 21-ний өдрийн хурлаараа хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан бөгөөд Улсын хурлын гишүүнцээ мөн хоригдол Монгол Улсын нэгдэн орсон гэрээ конвенцүүдийн хэрэгжилт болон дотоодын хууль тогтоомжид туссан байдал Тэдгээс төгсөн гадаадын болон олон улсын байгууллагуудын дүгнэлт зөвлөмжүүдийг нэгтгэн улсын хурлыг нэгдсэн мэдээлэлээр хангах талаар засгийн газарт үүрэг чиглэл өгөх нь зүйтэй гэсэн сандыг гаргасан болно. Түүнчлэн улсын хурлын гишүүн Хэнийн Баатар төрөн биелэн гэмтрийн тухай болон дайны гэмтрийн тухай 8 дугаар зүйлийн нэмэлт өөрчлөлтийг сонирхон батлах тухай хуулийг улсын хурал 2020 оны 1-р сарын 31-ний өдөр баталсан тул төслийн дааж мөрдөх хугацааг хасах зарчим санд гаргасныг хурлаар олцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хуульд өөрчлөлт тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байгаа орны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандыг хилдсэн шийдвэрлэж өгөхийг та бүхэн сэссэ. За мөхөөр төрөгшөнд баярлалаа.